Hey, зөв хэлсэн залуусаа тулгай минь тулгай. За энэ удаа их хандгаараар KD15-ийн review хүрэхээр шийдлээ. За ингэж бичлэг эхлүүлцгээе. За 2022 оны 4-р сард Kevin Durant-ийн нэрийн 15 дахь sneaker худалдаанд гарсан. За өмнөх 14-нд sneaker сонирхогч болон сагсан бүх тоглогчдоос их өндөр үнэлгээ авсан. За энэ удаагийн 15 ч юм уу адил олон хүн таалагдсан болтой. Гэвч зарим сул талуудыг review-дээс харлаа. За сүүлийн үед Nike-ийн сагсан бүхийн пүүзнүүдээс KD-ийн пүүзнүүд сагсан бүх талаас хамгийн сайн болоод байгаа. Харин эсрэгээрээ LeBron-ийн sneaker-ууд сүүлийн үеийн хөнгөн laptop sneaker-уудын ирэх үед эсрэгээрээ хүнд high top, mid top байгаад байгаа учраас тэмч хэрэгдэхгүй өнгөрөөд байсан. За харин энэ удаа LeBron 20 дээрээ илүү хөнгөн loft top бол улсны бүтц болон технологийн харахад ч гэсэн дажгүй гарч байгаа болтой. Ингэснээр буцаад сагсан бүхийн sneaker-уудын өрсөлдөөнд орж иж магадгүй маа. За ингээд KD15-аа review руу орцгоё. За зурлалт нь 9.7 оноо авчээ. Зурлалт дээр бол асуудал байхгүй, тоостой бол тоосгүй гадаргуу дээр их ялгаа гарахгүй. За дээд өвчний зурлалтаа гэсэн мэй. Сүүлийн үед Nike-аас ашиглаад байгаа энхээ их дажгүй зурлалттай байгаад байгаа харагдсан. За зурлалт нь ерөнхийдөө хээхээс илүү улсны материалаас хамаарах ч гэсэн энэ хээ бас нөлөөж магадгүй маа. Зөөлвч нь 9.6 оноо авчээ. За KD15 бүтэн зүүн Strobel зөөлвчийг ашигласан нь Bounce зөхөлтийн хамгаалалт сайн 5 дахь та болсон. Зөөлвч нь өмнөх KD14-өөс нэмгэрсэн юм шиг боловч улам сайжирсан мэдрэмж авсан гэсэн мэй. За зөөлнгийн үед KD14 нь илүү зөөлөн гэсэн мэй. Материал 8.8 оноо авчээ. 5 дахь та байдал минимал хөл дэвтэйхэн өмнөх KD14-тэй төстэйч арай дээрсэн юм шиг илүү хөнгөн басан юм шиг санагдсан гэсэн мэй. За зарим review бичгчид зөөлөвч болон материал нь KD14-өөс aggregate болж чадсан. За дэмжигч нь 8.5 оноо авчи. За хоёр тийш хөдөлгөөнд хөлийг барьж өгдөг гадна талд байгаа пластик материал нь хоёр тийш хөдөлгөөнд хөлийг хязгаарлаж өгдөг. Үдээсээ өтгөд хөлийг локдаун хийхэд тусалдаг шагааны дэмжигчтэй ажиггүй. Гэхдээ нэг асуудал байгаа нь урт хэсгийн локдаун сайн байгаач шагаа хэсгийн локдаун сул талтай. Тултлан датсан ч сул байгаад байсан гэх ревю тэтэд харагдлаа. За fit 8.8 оноо авчээ. Fit буюу өмсгөл нь их дажгүй үдээс нь сайн локдаун хийдэг. Гэхдээ энэ удаагийн KD15 нь өмнөх KD14-өөс урт хэсэг буюу toy box нь нарийн гарсан учраас урт хэсэгт баг зэргийн зайга үлддэг. Зарим тоглогчдын хөлийг барьж байсан эрхийн хуруунд тулж байсан гэсэн байна. За уян хатан байдлын үед баг зэрэг хатуу талтаа. За автор нь 50% авчээ. Юу гадаа тоглохыг зөвлөхгүй байх гэсэн мэн. Гэхдээ KD14 дээр XDR уултай гарсан байсан харагдсан. За давуу талууд нь хэмэл гайхалтай зуурлалт болон bounce зөөлвч. Сул тал нь өсгий хэсгийн халтралт, үдээсний ам баланс буюу докторгүй байдал. За жингийн үед US size дээр 370-390 грамм гэсэн байна. Сүүлийн үед KD-ийн sneaker-уу сагсан бөмбөгийн тал дээр их дажгүй байгаад байгаа. KD14 нь олон хэрэглэгчдээс эерэг үнэлгээ авсан бол KD15 нь давуу талч байгаа, сул талч бас мөн тодорхой sneaker болтой. За NBA-ийн талбад KD15 14 шиг бол тэмч харагдахгүй байгаа. За дээр дөрөлтчлэн сул талуудыг дэлгэрэнгүй ярих юм бол зөөлвч нь Zoom Strobel дээр React зөөлвчийг ашигласан гэсэн болохоор зөөлвчийн хувьд бол асуудалгүй. Зурлалт нь top tier зурлалттай гэсэн мэн. За одоо сул талууд нь хэмэл гутлны уян атан байдал нь дундаж талтаа. За өмнөх KD14-өөс урт нарийн гарсан учраас хоёр тийш хөдөлгөөнд тимч мэдрэгдэхгүйч урагшаа хоошоо хөдөлгөөнд хөл урагшаа хоошоо болж байгаа нь мэдрэгддэг. Зарим өргөн үлттэй хүний эрхийн хурууг холгосон гэх ревю байсан. За локдауны үед шагаа дээд хэсгэрийн сул бол тултан татсан сайн байх болохгүй байсан гэдэг нь бол баг бүх ревю дээр харагдсан. Тэрвээ KD15 авах гэж байгаа бол ийм зүйлсдгийг анхаараарай. За ихэнх ревю бичгчид маань KD15-ыг 2022 оны хамгийн шилдэг сагсан бөмбөгийн sneaker-ууд дундаа бол багтаасан байлээ. За ингээд өнөөдрийн бэлтгэсэн мэдээллийг хүрээд дуусч байна. Бичлэг таалагдсан бас subscribe, like, donate хийж хөсье. Баяртай.